Hi guys. Hi guys. Хэдүүлээ өнөөдөр баярлалаа. Subscribe. Би будаагүй. Байгаа. Будаагүй. Энд манай дүү байгаа. Будчихсан. Тийш үдмээ байгаа. Энэ үгэд. Тийш үдмээ байгаа өнгө бүдмээ байгаа өнгө дуртай. Тэгээ маань тэгээд баахан би хийж байгаа хооронд баахан бадчихсан гэ тэр шиг айгүй муухай харагдсан. Бид хоёр айгүй адилхан хийдэг ядж байхад Тийш бас манай хийж байгаа. Бид хоёр айгүй адилхан хийдэг. Тэг энэ нөгөө өнгөтэй харагдсан нөгөө буян шар. Та нарт бол энэ өнгөгүй харагдана. Угаасаа би өнгөгүй цаа. Тэгээ ийм нь манай эгчиг бол том, минийх бол ийм жижиг. Одоо би эгчийн Бид хоёр адилхан хийдэг. Гэхдээ хэмжээ нь ийм том. Минийх бол ийм жижиг байхаа. Би бол будаагүй. Тийм ийм гоё. Надад жоохон таалагдсан гэж. Тэгэл энэ байна. Би үл ингэж аим хуваадаг нь хиймээ юм бохгүй юу? Даанч манай дүү чадаагүй. Аймар хэцүү. Тэгээ би ийш ингээ хайчлаад ингээд буцаа ийшээ цааш ингээ наагаад уучийн шээ хайж байхгүй. Тэгээ би гэлөө очоод хайчлаад тэгээ цааш наагаал болно дөө. Манай гэрт бас чавуу бай. Чавуу гэж. Скотч байхгүй, тэгээ би чавуугаар наа. Тэгээ ингээ баажин. Тэгээ айгүй сонирхолтой байгаа хгүй юу? Минийх аймар том. Тэгээ манай нарийнхан байгаа. Би задлсан байгаа. Энийг уг нь би будахыг хүссэн. Энэ Cry baby зүгээтэй гарч ирсэн байгаа. Аа. Тэгээ манай ээж түүх ийм олон ошоо. Тэгээ ийм нь энийг хайч жижигэн хайчаар авсан гэсэн тийм хөөрхөн түүх. Айгүй жижигэн түүх. Тийм л байна. Тэгэл энэ хүрээ манай бичлэгийг миний бичлэгийг үзсэн та нартай баярлалаа. Баяртай. Миний Дубай шоколад. Хэрвээ та нарт манай бичлэг таалагдсан бол лайкаа дараад яваарай эхнээс нь. Таалагдсан бол, таалагдаагүй тэгээ та нарын дур штэ хүн бол албагүй. Чамыг чи ер нь та нар яагаад муулсан юм бэ? Том хүмүүс минь дээ гэж. Одоо тэр эхнийх нь долоон бичлэг хийсэн тэрэн дээр нь та нар яагаад муулсан юм бэ? За тэгээд би 11 настай..